Сайн бацгаана уу хүүхдүүдээ. Өнөөдрийн 10 дугаар ангийн үндэсний бичгийн хичээл эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн хичээлийн сэдэв язгуур үндэс болон залгуурын онцлогийг таних. За хүүхдүүдээ хичээл эхлэхийн өмнө сурах бичгийн 62 дугаар талаа нэгэрээ. За мөн үнцэг дэвтрээ бэлдээрээ. За тэгвэл сурах бичгийн 62 дугаар талын торгон гэлшүүлгийг хамтдаа уншицгаая. Торгон хэл. Торгон хэл гэдэг нас биеийг минь дэтгсэн нарны дулаан элчин, намтар түүхийг агуулсан нарлаг нутгийн минь хязгаар юм. Торгон хэл гэдэг цэнхэр үнярс талын минь цэцэгсийн түмэн төрөө юм. Цэнгэл баяр хурсан цэцэн ардын минь үлгэе юм. Торгон хэл гэдэг мөнгөн цацлаг хайлсан мөрөн голын минь долгио юм. Мөнхөд дээдлэх түмний мөрөн үлдээх талбар юм. Торгон хэл гэдэг морин туурын тамгалсан төмөн сүргийн бэлчээр юм. Монгол химээнд дуурсан төрлөг дууны айц юм. За хүүхдүүдээ шүлгийг хамтдаа уншлаа. За тэгвэл бид бүхний уншсан шүлэг за 68 үгээс бүрдсэн. За тий алгалын нөхцөл 12 орсон байсан. За мөн хамаатуулга нөхцөл 6 удаа тавтагдсан орсон байсан. За тэгвэл тодтгон холбогдох нөхцөл мөн 12 удаа орсон. За тодтгон холбох дагдыг за сан хэ гэсэн эдгээр бүтээврүүд шүлэгт давтагдсан орсон байсаа. За тэгвэл хүүхдүүдээ ер нь альва их шүлэг дотор тийм ялгал хамаатуулга нөхцөл ямар чухал үүрэгтэй гэдгийг бид хөө анзаарах хэрэгтэй. За энхүү тийм ялгал хамаатуулгын нөхцлүүд давтагдж орсон байна. За мөн шүлэг дотроос багш нар зарим үгсийг онцлон дэмдгэлсэн байна. За түүх гэдэг үе монголчууд тэвүүхэ гэж бичдэгийг анзаарч ороо хүүхдүүдээ. За уняарт цацлага мөнгөн цацлага бол цацуулгаа гэж бичиж байна. За тамгалсан дуурсан гэсэн эдгээр үгсийг хэрхэн дэмдэгдэж байгааг ажиглаж аваарай. За энэ тамгалах гэдэг дээр нэгэн зүйл өгтөл ярахад за имгэ нийлцтэй эр үгэнд за эр үгэнд имгэгийн дунд ямар нэгэн ихшгийн махадор зааглан бичдэгээ. За тамгалах гэвэл таамаага кирилл бичгийн хэлний имгэ хоёр нийлцтэй юм шиг боловч монгол бичгийн хэлний имгэ хоёр ихшгийн махадор ингэж тусгаарлагдсан бичигддэг. Энд нэг юм нарийн онцлог байна. За хамгаал гэвэл хамаагаалаа хууч гэдэг юм уу? Тамгалах тамгалсан гэвэл таамаагаалаа гэсэн чинь гэдэг юм хөө имгэ хоёрыг ихшгийн махадор тусгаарлсан байна. Учир нь им бол хэлний урд дур хэлэгдэх усан махадтай уруулын гээгүүлэгч. За гэ бол хэлний хойгоор хэлэгдэх гал махадтай хоолын гээгүүлэгч. Яг махдын онлоор үзэх юм бол ус гал хоёр нэг дор оршиж болохгүй. Тийм учраас ихшгийн махадор тусгаарлсан байж болно. Нөгөө талаараа авианы хэлэгдэх байрынхаа хувьд ийм хөө ихшгийн махадор тусгаарлж байгаа. Гэтэл хэлний урд дур хэлэгдэж байгаа им үсэг маань шууд хэлний хойгоор хэлэгдэж байгаа гэхдээ шууд нийлгэж болохгүй. За дунд нь ихшгийн махадор хэлийг хойшдуулад за ингээ гээтэ нийлж үсэд ингээд бичигдэх. За түүлд зөвхөн энэ эр үгэнд ийхүү тохиолдог гэдэг хүмүүстээ анзаарах хэрэгтэй. Гэтэл им үгэнд болохоор имгэ хоёр нийлж үсэд бичигдсэн байдаг. Нимгэн интер гэдэг ч юм уу. Гэтэл яг хуу им үгийн тэр гээ болохоор хэлний хувьд бол урд дур хэлэгдэж байгаа нэг зүй тохиолдлыг бас харгалз зүүж ийхүү онцлогтой бичигддэг байгаа. За мөн багш нь нарлаг гэдэг үг. За цэцгэс гэдэг. За дуу гэсэн үгсийг нөгөөнгөр тэмдэглэсэн байна. За нарлаг гэсэн бүтээврийн лаг бүтээврийг монгол бичгийн нэг гэж тэмдэглэж байна. За цэцгэс гэдэг дээр за шүд гарч ирсэн. За дууны гэдэг дээр за үгийн атагт орсон. Уу маа гээгүүлэгч залгахад гээгц нэг юм зөө тогтол байна. За дууны гэдэг дээр дагуу гэж хоёр утаа бичигдэнэ. А гэвч гээгүүлэгч залгахад за нэг үнэнгийн хөө гээгцэн байна. Энэ гээгүүлэгчийг залгахад. За тэгвэл нарлаг гэж одоо бид бүхний лаг гэсэн тэмдэгнэр бүтээх за энэ хөө бүтээврийг монгол бичгийн хэлний лэг гэсэн хэлбэрээр тэмдэглэдэг. Лаглиг логлог гэсэн бүтээврийг монгол бичгийн хэлний лэг хэлбэрээр. За мэдээж эр үгэнд нэр үгэн гээтэй лэг, эм үгэнд нэм үгэн гээтэй лэг. За жишээ нь царайлаг гэвэл чирайлаг, онцлог гэвэл онцаалаг, хөрсдөг гэвэл хөөрөөсүүлэг, бүдүүлэг. За хүүхдүүд та нар эдгээр жишээг нэмгэж аваарай. Монгол бичгийн хэлний
лаг бүтээбиг лиг гэж тэмдэглэдэг шүү хүүхдүүдээ. За, бид бүхэн нэг анзаарах зүйл бол байдаг анхаарах. За, жишээ нь хар лаг, бор лаг, шарлаг гэдэг үгс лиг хэмээн бичигдэх юм шиг бид нар андуурч биччих гээд байдаг а. Гэтэл харлаг, борлог, шарлаг гэдэг үгс маань хар алаг, бор алаг, шар алаг гэсэн үгийн нийлц юм а. За, алаг гэдгийн ан гээгдэд лаг гэсэн хэлбэрийн тухайн язгуурт залгаж бичсэн байна. За, тэгвэл монгол бичигт нэг юм шүдээр олбах ёсон байдаг а. Багш нар дөрөв цэцгэс гэдэг үгийг ярьжсэн. Зарим цөөгөнд шүдээр олбах ёсон байдаг. За, жишээ нь цэцэг гээгүүлэгчээр төгссөн үгэ. Гээгүүлэгчээр төгссөн үгэнд ис даврыг залгахад шүд жиргэлсэн байна. Сал элээр төгссөн, дүр ирээр төгссөн, гээгүүлэгчээр төгссөн үгэнд за тэмдэг нэр бүтээх энэ даврыг залгах, инг залгахад монгол шүдээр за ингэж холбсон байна. За, өндөр гэдэг дээр үүлэг бүтээх ис даврыг залгахад за мөн шүдээр холбсон байна. Жиргэвч гэдэг дээр жирг жирг гэдэг дээр эвч бүтээрийг залгахад ийхүү шүдээр холбож битсэн байгааг анзаарах хэрэгтэй. Монгол бичигт зарим цөө үгэнд ийм шүдээр холбогдсон байдаг гэдгийг анзаарч аваарай хүмүүдээ. За, шүдэг дотроос зарим үгсийг улаан өнгөөр нэгсэн байна. За, эдгээр үгс маань монгол бичгийн хэлний дүрс ялган бичигддэг үгс учраар ийхүү өөрөнгөөр тэмдэглэсэн. За, тэгвэл за хурц цуглах гэдэг үгийг хуура. За, хур бороо гэдгийг өөрөстэй бичиж байна. За, хур тарга гэж ярьдаг. Тэр яг хур гэж энэ хөө бичиж байна. За, үлдэж хоцрох гэвэл үлээдээ. За, харин үлдэн хөөх гэж ярьдаг. Тэр яг үлдээ. За, үлдгээд өвчнэг үлээдүү. Энэ хөө бичиж байгааг хөөхдөө та нар тэмдэглэж аваарай. За, тэгвэл дуу төрөх гэж байдаг. Тэр яг түрээ. Түлхэх гэсэн утгатай төрхийг түүри. За, төр зур гэдгийн төргийг төр. За, багш нь тэгвэл бүлэглэн бичсэн байна. Хүүхдүүд та нар ажиглаж аваарай. За, хэлбэрийн хувьд адилхан бичигдэх дуудлага ондоо зарим үгсийг багш нь үгийн хавдагт орж буй их шиг гээгүүлэгчийн мах өдөр нь бүлэглэн бичсэн байна. За, дуу төрөх, ядуурах гэсэн утгатай төрөл түүрээ. За, харин төрөх үүлэг төр, засгийн төр, за ажлын дүр гэдгийн дүр, за хуруугаа дүрх гэдгийн дүрх үүлэг, за эдгэрийг дөрөв, төрөв, төрөв, дөрөв, дөрөв гэж энэ хуу айлхан бичсэн байна. Дөв дөрүүлжин гэдэг дөр дөрүүлжин гэж бас ярьдаг. Тэрийг дөрий гэж. За, зохиолын дүр гэвэл дүрий. За, төрх гэдэг үүлгийг төрий. За, төр зур гэдгийг төр. Дүр дүр буюу аваа дурах үгийг бас төвсгрээд хүссэн бичсэн байна. За, иймэрхүү аваа дурах үгсийг гол төлөв төвсгэрлэн бичдэг. За, тэгвэл хүүхдүүдээ галгийг үндэсний бичигт болгаарай. За, хүүхдүүдээ үндэсний бичигт болгосон бол багшаахан болгосонтаа харьцуулан харьцгаая. За, торгон хийди гэдэг эрхчлөлөд ардын минь их орно гэсэн сэтгэл эрт цэргийн хүмүүний хүний эрхэмлэн өргсөн тангараг юм. Тийм болохоор хэлчин тэнгэрлэг орны мэлми юм. Тэнгэр газраан өмгөөлсөн тэнхээ чадалт баатар юм гэж. За, багш нь энэ дотор тэнгэр гэсэн үгийг за ногоон гөр тэмдэглэж инж онцлсан байгаа. За, тэнгэр гэдэг үг маань ТНГ-р гэж олон гээгүүлэгч нэг дор орох бичигддэг ийм өвөрмц бичигддэг үг юм аа. Ухаан бид нар энийг тэнгэри гэж буруунж ташаа уншиж ойлгоод идэг. Гэтэл ТНГ-р и гэсэн нийлцэд ийм үг юм. Тэнгэри гэж бид нар унших хэвээр. Энэ маань эртний согд уйгур хэлний үг юм аа. Гол төлөв ер нь эртний согд уйгур хэлний зарим үгсийг за зарилэг твч гэдэг юм зарим үгсийг гол төлөв гээгүүлэгч гээгүүлэгчээр гол төлөв бичсэн байдаг. За, гээгүүлэгч ингэж их зарим үгэнд нь олон оролцож ингэж бичигдсэн. Ийм зүг тогтлол ажиглагддаг аа. За, тэгвэл тэнгэр гэдэг үг маань өөрөө олон гээгүүлэгчээс бүрдсэн үг болох нь. За, хүүхдүүдээ, шүлгээс
тоцтон холбох сангийн дүрэм зүрийн нөхцөлтөө 6 үгийг түгэж бичээд бүтцээр задлано. За тэгвэл эдгээр 6 үг байсан байна. Тэтгсэн, агуулсан, хурсан, хаялсан, тамгалсан, дөөрсөн гэж. Тэтгсэн гэдэг нь язгуурын тэтг. За сан эм үгэнд нэгсэн гэж бичнэ. За агуул гэдэг дээр агуулсан. За агуул гэдэг үг маань өөрө дэвсгэрээр төгссөн үг байна. Энд чэ гэтэл гата залгуур залгахад холбогшгийн дөрмийн дагуу гэдэс гарч ирсэн байна. За хурсан, хай гэдэг дээр хайл. За үүлээс үүлөхтэй хэл даврыглаа лээ. За исэн, тамга. За тамга нэрээс үүлөхтэй хэл даврыг мунлаа лээ хэлбэрээр бичсэн байна. За дөөрс дэвсгэрээр төгссөн үгэнд сам бүтээврийг залгахад холбогш дөрмийн дагуу гэдэс гарч ирчээ. За хүүхдүүд та нарыг ийхүү задал бичих байсан байна. За тэгвэл хүүхдүүдээ дараах үгсийг уншаарай. За уншсан бол хамтдаа дахин нэг үншээ. Ажлагстын хаа. Суралцагсад дараа төөргс дөөсөө ялагдагсад тайгаа эргэсэд дээ. За хүүхдүүдэд өгүүлэхийг хамтдаа уншицгаая. Ажлагсдын хаан суралцагсдараа төөргсд дөөсөө ялагдагсд тайгаа эргэсэд дээ. За бүгш нь эдгээр үгсийн бүтцэд байгаа нэгэн бүтээрийг онцолж өөрөнгөөр тэмдэглэсэн байна. За бид бүхний мэддэг тодтгоон холбох сан нөхцөл эдгээр үгийн бүтцэд бол явж байна. За жишээ нь ажиллагсад гэж бичих юм бол өмнө ажиллаж байсан хүмүүсийг бид бүхэн ажиллагсад гэж ярина. Гэтэл одоо ажиллаж байгаа хүмүүсийг бид бүхэн ажиллагсад гэж ярих нь магадгүй дашаа ойлголт. За суралцагсад гэж. За өмнө суралцж исэн хүмүүсийг суралцагсад. За тэгвэл сан чи өөрөө за өнгөрсөн цаг явах та. За мэдээж ажилласан гэдэг дээр олон тооны тэ даврыг залгахад за энэ маань гээгдсэн. За ийм зүйл тогтмол Монгол хэлэнд бол байдаг. За тийм учраас эдгээр үгийн бүтцэд байгаа гэсэн энэ бүтцэд байгаа эдгээр үгс мал сан нөхцөл юм аа гэдгийг би төхөн анзаарах хэрэгтэй. За хүүхдүүд та нар эдгээр үгсийг тэмдэглэж авсан бол гэрийн даалгаварт сурах бичгийн 63 дугаар талын үг шүлгийн 1-р хэсгийг гэрэл бичигт буулгаарай. За хүүхдүүдээ нэгэн зөвлөмж өргөхөд цонхоо 2 цаг тутам донгойлгож гэртээ цэвэр агаар оруулж байгаарай. Өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсонд баярлалаа.